Hi. Hi vlog. Яах ч байгаа лээ? Аа, тийш дээ, мартчихлаа. Өмнө нөгөө нэг Ордоос зүү ёноор хэр хүнс авч болох вэ гэж бичлэг оруулсан шүү дээ. Одоо part 3 явна. Хөх хотод 100 ёноор хүнсний юмаа цуглуулъя. Тэгээ манай хөрөгч ерөнхийдөө хоо болсон болцсон байна. Хүмүүс хөвчин надаар хүмүүсний юм хэлсэн. Одоо тэрийг сан хэмжээ. Харъя да хараа. Гоё л ш жан шиг. Тий хэлээ. Харъя. Тэнд хүнсний хэм хийгээд өгчих үү? Чи хүмүүстээ харуул. Тийч хийгээд зү. Тийч хийгээд зү. Аймар хэрүүлч чинь бүр. Утга зүүн. Хэр үнэн хэрүүлч нэрээ хөвчин аймар хэрүүлч. Өглөөл энэ өглөөл. Манай хөрөгчөнд нэг иймэрхүү юм байна. Энэ шилийн голын айраг байна. Тэгээ ундаа байна, хяам байна. Тэр одоо хүнсээ цуглуулах бол ямар ч ногоо могоогүй болсон. Кимчиний байцаа байна. Тэгээ нэг иймэрхүү байна да манай хөрөгч. Энэ өмнөх бичлэг дээр байсан шиг манайд бараг хэдэн сар болж байгаа сүүжиг байна. Өөрөө яачаад гэдэг хараа. Өдөөдөө би чамайг яаж үзсэн? Яа. Ямар дэлгүүр? Одоо нэг ийм байна. Юу лээ? JJ гэсэн манай За юу вэ? Аа за. Ямар юм гэнэ? За юу? За юу вэ? За юу? За юу вэ? За я. За. За за. Юу юу. юу вэ? За за юу вэ? А за би буруу хэлээд нөө. Sorry. Чи тэр өчигдөр васаби гээд манай хоолоо идсэн. А тий. Тэр өчигдөр дээр суши захиалж идсэн байхгүй юу? Тэгээд би нууцаар хөвчөнгийн нөгөө сушинийхээ нэг загасныхаа доод талд нь васаби түрхээ идсэн байхгүй юу? Тэгээ тэр Тэгээ намайг идвэл тэгээд Тэгээ тэр бичлэгийг би оруулчихна за юу. Та нар хараарай заяа. Хувирлаа. Яс гоё бичлэг юм байна. TGY. Энэ дэлгүүр байна. Хөвчин сая худлаа хэлж өгсөн нэрийг. За юу? А? За за юу? За ахын нэг за нэмсэн л. Би уг зөв хэлсэн байхгүй. Тэр чинь хөвчин буруу хэлж өгсөн. Яагаад ороос ичээд байгаа юм арай? Арай зүгээр биччихэлгүй. Тийш хартаа. Том том байзаа. Ямар цуу? Юу билээ хараа. Би нөгөө нэг өргөстэй мехний салаатандаа хийдэг хятад цуу. Энэ үү? Энэ one, энэ one, энэ one, энэ мэдэхгүй. Тэгэл үзээгүй. Цуу юу? Тэ. Хятад цуу. Аймар хашин байдаг шүү дээ. Тий. За тэгвэл энийг авчих. Наа чи арай том юм шүү. Тэгвэл ийм юм авахад болох юм шүү. Томор нь авчия. Энэ хэдий юм гэж? 7.5. Эний авч хэрэглэдэг байсан байхгүй юу? Уул нь асаатай болсноос хойш энийг хэрэглэж чадахгүй байсан. Гэт. Аа? Юу болоод байна? Перц. Энэ перц ямар үнэтэй? Үгүй 8 уу? 8 юм уу? Тэ. Нэг перц авч. Аалын перц. Хар перц энэ шүү. Энэ цагаан перц. Энэ хар перц бид мөн биз дээ. А тийм перц. Наа чи хар перц. Энийг одоо гүнжлийн тос. Харж. Яа тийм ч үү. Өргөс тийм. Ямар том том. Харин тий энэ хараач. Би яг миний царай шиг байна. Энийг албаар хими юм зодоод том болгосон байх та. Жижгүүдийг сууж авахгүй. Усан лууван гэж ямар юм бэ? Аа? Энэ жоо халуун ногоотой. Халуун ногоотой юм уу энэ? Тий. Тийм үү? Би жоохон байхдаа эгчтэй нөгөө манай хөшөө айл тарьдаг байсан, хулгайж иддэг байсан байхгүй. Жоохон байхдаа бүр тарианаас. Найрлагатай тэнгүүтээ нийлэхэр болцдог. Энэ хэтэрхий зам юм. 3.5 он. 3.5 юм уу 5 юм нэг л баг. 3.5 гэнэ. Энийг монголоор юу гэдэг хараа? Аа, энэ юу гэдэг вэ? Би яасан мэднэ. Хуйцай. Энийг монголоор юу гэдэг хараа? Мэдэхгүй. Энийг монголоор юу гэдэг хараа? Би Монголд харж байгаа. Монголоор Яншүү. гитар шанцай гэдэг. Манайхаар яншүү гэдэг шиг санагдав. Санагдаад байна. Яншүү идэхгүй хүмүүс байдаг те. Тэгвэл аймар дургүй хүмүүс байдаг юм. Энэ шар шиг байна. Энэ том шиг байна. Хүү, бүр том байна. Энэ бол цагийн толгойгоос том юм байна уу? Тэгээ 500 грамын 1.3 1.4 юм. Юм байна. 500 грамм нь энэ одоо 5 кг байх. За. Авчлаа. 500 г нь 7. 7 юм. Яг тийм. Хо. Тэр ямарсан? Нэг кил нь 16. Нөгөө нь 13. 오? төмсний цагдуул аавна нэ. Чи төмсний цагдуул биш араа. Энэ биш. Биш. Энэ. А биш ээ. Энэ бас биш. Хэдэн шиши. Энэ төмөстэй биш. Энэ улаан төмс нөх. Чихэрлэг. Энэ. Наа чи махных. Махыг нөгөө юу болгодог? Бүр шахаад хэрэглэдэг. Биш. Зөл болгодог гэх юм уу? Тэр Хаана энэ тэр? Тэр явчихгүй. Улаан төмс. Энэ жоо чихэрлэг төмс. Нөгөө шар нөгөө юунд шараад идсэн шүү дээ. Санаж байна уу? Ээжд идүүлсэн. Тий. Тэр тэрнийх цаг. Илаг хуу. Яа, энэ тэрэг аймар ядаргаатай. Ой яг хоо би камер барьд юм чаа. Нэг шар улаан жинжүү. Төмсөө жинжүү гэх юм. Энэ чинжүү гэдэг. Энэ жинжүү гэдэг. Энэ сыжүү гэдэг. Энэ ханжүү гэж. Энэ шохон мижүү гэж. Энэ юу лээ? Энэ цайжүү. Энэ жужуу лээ. Вау, пуандер. Пуандер. Я том явдаг юм. Үгүй томыг хэрчих гэж ядаргаа татаад байна. Том харин хэрчээд амархан шүү дээ. Надад жижиг аймар ядаргатай. Тийм ээ. Манайхан жижиг нь аймар хэцүү те. Том зүгээр са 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 гэх. Тийм шүү дээ. Ногооны салат нь жижиг дундаар нүхэн дундаар тавь. Яг утас. Үгүй. Энэ бараг хөлдөөж байгаа, тэгээд дээр сахар түрхэж байгаас иддэг гоё иддэг шүү дээ. Цэвэн амьтан яасан? Яг гол хүрээд өгчихгүй, энэ ингээд эргээд байгаа байхгүй юу юм. Би түрхэхээр ирэхгүй болсон уу? Яагаад? Зүгээр л. Байна гоё энийг амар. 12 он шүү дээ. Чиний хэрээд хиймэл мах шүү дээ. Тэгээ шүл нь гоё гардаг. Тийм үү? Аа тийм тий. Яг уу. Ахгүй. Яг уу. 100 юан дээр байвал хамаагүй шүү. Тийм үстэй. Тэгээ за за боллоо. 100 юан 100 давсан уу даваагүй юу мэдэх юм уу? Одоо бараг болчихсон байхаа. Гараа. Энд ингээд уншуулчихэд аймар амар. VIP. VIP. 请扫描会员码或刷卡登扫描商品。 이거지. 순두부. Даваад зөөр яваад авчлаа шүү дээ. Йоо, энэ амар үстэй. Яг 100 юантай авцаа. За, 98 байна. А за 100 юан хэдээ. За, чипс та хайцлаа. За, 350 боллоо. Хөө, энэ хар перец ямар үнэтэй юм? Тэгээ үнийг харж байгаагүй. 153. Үнэн дээр буруу бичсэн байсан шүү дээ. 请出示您的手机付款码。 Түрүүний тэр жижиг хар перец тэнцэнэ болохоор 7 юан гээ 7 гэж тавьсан байснаа сая уншуулсан чинь 10 хэдэн юан биш гараад ирдээ. Тэгээд дэлгүүрүүд ингээд сан алдаатай бас яах юм ба тий. Миний хайр байсан бол хятад хэлтэй байсан хэрүүлэх гэсэн тий. Би шууд хэрүүлэх гэсэн. Гэхдээ яах вэ? 153 чи Монгол мөнгөөр хэд? Нэг 70 75. 75 мянга юм уу? 75 мянган төгрөгөөр бас энэ хүмүүс авлаа. Би ер нь дандаа 100 юанд багтааж юм авна гэж байгаа дандаа фейлдэх юм ба нэр. Бас юм байт юм уу? Эмэгтэй хүмүүс чинь тэгээд дэлгүүр хэсгээрээ тэгээд шуналдаад л ийм авчих, тийм авчих гээл. Гэхдээ энэ бүх хотын юм өмнөх өмнөхөө бол арай үнэтэй болоод байна тий. Дараа удаа 7 хоногийн хүнс авахад хэдэн төгрөг болох вэ гэдэг бичлэг. 100 төгрөгийн хүнстэй авах. Одоо гурван юм байна. Гэхдээ бүх хотын юм одоо ер нь Бүгд юм. Би дараа дахиж 100 юанд хүнс авна гэж бичлэг хийхгүй. Зүгээр нэг хоногийн хүнс хэд болох юм бэ? Хоёр хоногийн хүнс хэд болох юм бэ? Гурван хоногийн хүнс хэд болох юм бэ гэвэл тэр нь арай дээр гаж манайхаа. Дараа яг тэгэж хий. Баримжаагүй. Баримжаагүй. Авсан хүнсээ танилцуулъя. 153 юанаар авсан. Эцэс. 100 юан гэж байгаад гэр бичлэгээ манайхаа уучлаарай. 150 юан. Энэ бол гамбир. Гамбир, сонгитой гамбир 2 юан гээ. Тэгэхдээ гамбир ер нь чихэрлэг гэдэг энэ болохоор давсан үнэтэй. Тэгээ миний дуртай чихэрлэг. Энэ хэд 6. Аа, үнийн дүнгийг хараад. Үнийн дүн нь ийм байна. За, чиний харуул би хэлье. За, хэдэн юм болсон уу? Элнээсээ. Энэ Яншуу. 2.8 юан. Яншуу 2.8 юан. Сонгон. Э, биш 9 юан. Энэ сонгон уу? Аа, биш юм ээ. 3.5 гинэ. За, 3. Энэ Усан лууван нөө? Усан лууван 5 юан. За. Байцааны салат. Байцааны салат гэнэ. Байцааны салат. Салат нэ байцаа. 10 юан. 10 юан. Энэ үү? Тэ. За, 10 юан. За. Өргөлт 3.2 юан гэж бай. Чинжүү. 3.3 юан гэж бод. Чинжүү. Чинжүү 8.9 юан, 9 юан. 9 юан. Энэ цу. Хятад цу. Хятад цу 3.5 юан. 3.5 юан. Помидор 3.2 юан. Тэ. Тийм үү? Мөг. Мөг. 8 юан. Зо байна. Тэр 7 up биш. Төмс. Төмс хэдий? 5.6 юан. Тийм байна. Энэ нөгөө багийн алхам хийсэн перц хэдий юм гэж. 16. 17. Ийм жижигхэн перц дээ. Санган. Хэдээс. Самар. 3 5. Самара. Самар мэдэхгүй. Дөрөв мөргөл гэсэн. 5. 5. Тий. Самар 5 юм байна. 2.9. Оо, энийг нэр авсан шүү дээ. А 63. Рамнай авлаа. Үнжлийн тос 6. 7 юан 6.9 7 юан гэсэн үг. Санган биш солонгос. Хэдэн? Харин. Хэдэн? Махнуудаа хөллөө хайраа нэрээ. Одоо би энийг юм. Совин бичүүлээгүй юм шүү дээ хоёлаа. Дахиад жээж мах 13 юан. Хараа. Юу? Хараа сонгон бичүүлээгүй. Дараа би наадах яах асгаж ядаргаах хэрэгтэй болох юм. Намайг моо моцтой загначлаа барайхаа. Дахианы гуй нэг хил гаруйтай юм байна. 16. За нэг ийм юм авлаа. Би иймэрхүү байна. Тэг 7 up орохгүй хасшээ иймэрхүү.